여러분, ийм гоё coffee shop өдөрч өнжлөө. Өнөөдөр Солонгост амралтын өдөр. Би тэд хэрхэн өнөөдрийг зугаатай өнгөрүүлэх вэ гэд гэрээсээ гараад явж гин. Яарааг болохоор замдаа машина угаалгаад, надаас бусад нь ажилтай болохоор машина угаагаад би зарим нь уурлуулад явж л wine. Тэгэхэд ирлээ. Энэ газар бүр хүмүүс маш ихтэйсэн. Тэгэл орж ирсэн чи яг үлгэрийн цэцэрлэг шиг vibe-тай. Хүн болгон налаа суудсан, аз жаргалтай харагдаал. Тэгээд хамгийн гол нь амттангууд нь бүр үнэхээр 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 бүр маш гоё амттай юм байлээ. Жирийн coffee shop-уудыг бодох юм бол арай жоох үнэтэй. Тэгтээ амтнаас нь олоод дахиад ирнэ гэдгийг мэдчихээн. Би ч уг нь аваа сахарны дэглэм эднэр бариад явчихсан. Даан чи энэ хорвоогийн идэх юмнууд үнэхээр амттай байна. Би тэгчиж чадахгүй байна. За, тэгээд нэг өдрийг их дэжгүй сайхан өнгөрөөж чадлаа. Солонгост байдаг хүмүүс маань хаяа очиж чилэрж ивэл их гоё газар байна. Хаягийг би оруулчихъя. За, тэгвэл баяртай.